За энэ хуулийн төслийг бол зарчмыг нь бид дэмжиж байгаа маа. Олон жил одоо бид энэ уулуурхаан үтээгдэхүүн үнийг хин хаана яаж одоо тохироод байгаа юм гэдэг асуудал маш их одоо эргэлзээтэйгээд бид одоо олон жил одоо ярьж ирсэн. Энийг одоо бас ийм биржийн харилцаагаар зохицуулдаг болгоё гэж оролж ирж байгаа зарчмыг нь бол дэмжиж байгаа. Гэхдээ 2-3 тодруулах юм байгаа. Өчтөр баян гоорондоос бас ярьсан. Одоогийн энэ хуулийн төслөөр 11-2 дээр чинь төрийн болон орон нутгийн өмчийн оролцоотой хуулийн этгээдийн борлуулах уулуурхаан бүтээгдэхүүнийг биежээр заавал арилжаална гэдээ ороод ирж байгаа юм. Тэгэхээр энэний цаанд чинь хувийн хөвшлийн компаниудын энэ уулуурхаан бүтээгдэхүүнийг биежээр арилжаалч болно, арилжаалахгүй ч байсан юм одоо сонголттой болчиход байгаа. Бид чи үндсэн хуулиараа газар болоод газрын хэвлийдэх баялаг ард түмний өмчөөс үндсэн хуулийн заалттай. Тийм учраас бол тэр уулуурхаан бүтээгдэхүүн байгалийн баялагийг төрийн өмчийн оролцоотой компани олборлоод арилжаанд оруулж байна уу? Хувийн хэвшлийн компани олборлоод арилжаанд оруулж байна уу гэдгээс үл хамааран ижил тэгш одоо нэг л одоо зарчмаар явах хэвээр. Тийм учраас бол төрийн болоод хувийн хэвшлийн гэдэг ийм ялгамжтай одоо байдал байхгүйгээр биржийн арилжаагаар одоо борлуулдаг байх зарчим нь зөвлөж гэж үзэж байгаа. Хэрвээ одоо ингээд төрийн өмчийн компани байгууллагуудын энэ уулуурхаан бүтээгдэхүүнийг биржээр арилжаалаад хувийн хэвшлийнх нь биржээр арилжаалч болно, өөрсдөө үнэ өртгөө тохироод арилжааж болно гэдэг ингээд сонголтоо үлдээчих юм бол хувийн хэвшлийнх нь ч бас нөгөө үнэ өртгөө наймалцаад бас одоо дээш нь доош нь одоо болгоод надад биржийн үйл ажиллагааг бол бас доголдуулах юм орчно гэж би бол тэгж бодоод байгаа юм. Тийм учраас бол яндан сайдын заавал төрийн өмчийн этгээдийн борлуулах уулуурхаан бүтээгдэхүүн биржээр заавал борлуулна гэхгүйгээр ерөөсөө төр хувь гэхгүйгээр биржээр одоо борлуулна гэдэг ийм одоо зарчмаар явах одоо боломж байгаа мүү юм уу гэж. Хоёр дахь асуудал нь тэр хуулийн 15-1 дээр байгаа маа. Би бас яг эргэлзээд байгаа юм. Биржийн арилжааны үнийг хил залгаа улсын хэлийн боомтын үнээр зарлана гэж. Тэгэхээр эн чинь бол бас яг эргэлзэж байгаа юм. Эн чинь олон улсын нөгөө бирж дээрх үнээр одоо зарлахгүй юм уу? Эсвэл одоо бид нар биржийн харилцааг анх удаагаа хөвчилж байгаа учраас тэр дид үтс бүрдүүлэх бас одоо нөхцөл боломжийг нь бий болгох туршлага одоо суух гэдээ ингээд үзэж ингэж хил орчмын үнээр зарлана гэдэг юм уу? Би бол хил орчмын үнэн тэр олон улсын бирж дээр борлуулагдж байгаа үн нь бол бас ялгаатай болов гэж бодоод байна. Зарчим нь бол тэр олон улсын бирж дээр зарлагдж байгаа үнээр л одоо борлуулагдах ёстой гэсэн. Би бол тийм л одоо бодолтой, тийм зарчим байх ёстой гэж бодож байгаа юм. Энийг одоо та бүхэн юу гэж үзэж байгаа вэ? Яагаад ингэж хил орчмын үнээргээд оруулчихад байгаа юм бэ? Гурав дахь асуудал нь энэ нөгөө хууль өргөн барьсан хугацаанаас хамаарат байгаа юм болов уу? Биржийн харилцаатай холбоотой асуудлыг сангийн санхүү төсвийн асуудал гэсэн төрийн зохионы төв байгууллага хариуцсан хамтарч ажиллана гэдэг хуульд оруулсан байлээ төсөл. Энэ бол сангийн яамыг хэлж байгаа гэж би ойлгоод байна. Их хурлч нь шийдвэр гаргаад эдийн засгийн хөгжлийн яамыг байгуулсан. Одоо нэг сарын нэгнээс хууль хэрэгжээд эхэлж байгаа. Эдийн засгийн яам байгуулагдаж байгаа. Тэгэхээр цаашдаа хилцүүлгийн явцад энийг эдийн засгийн хөгжлийн яам эдийн засгийн хөгжлийн асуудал гэсэн төрийн зохион төв байгуулга гэж томьёолоож явахт бол боломжтой юм байгаа үсттэй гэж би бол болохоо гэж ойлгож байгаа. Та бүхэн нэг хууль одоо өргөн байсан хугацаанаас хамаарат ингээд орцсон болов гэсэн бодлого юм аа. Ийм гурван асуудал дээр тайлбар хариулт. За 23 дугаар микрофон дээр сайд хариулъя. За чинцэрэг гүшийн асуултанд хариулъя. За бирж бол ер нь бол маш хариуцлага хүлээх юм. Өөр дээр маш хариуцлага авч байгаа. За худалдаа авчдын өмнө бол тодорхой хариуцлага хүлээнэ. За биржээр арилжаалж байгаа бүтээгдэхүүн чанар стандартын бол хангасан бүтээгдэхүүнийг арилжаалах ёстой. Бирж маань өөрөө худалдаа авчдын өмнө үлээж хариуцлах шүү дээ. Тэгэхээр яг өнөөдрийн байдлаар бол бид нар энэ хилцүүлэг төрөө ярьж байсан хилцүүлэг төр энэ ажлын хэсгээр хэрэгжсэн. Тэгээд хувийн хэвшлийн аж ахуйн нүдүүд бол одоо яг шууд биржийн шаардлага хангасан чанартай стандартыг хангаж байгаа бүтээгдэхүүнийг үйлдвэрлээд боловсруулад гаргая гэхэд бол өнөөдөр хөрөнгө оруулалт, санхүүжилт бас тодорхой хэмжээний хугацаа шаарлагтай байгаад байгаа асуудал байгаа. За
чанар шаард стандартын шаардлага хангасан юм бүтээгдэхүүн гаргаж байгаа манай ховын хөвшлийн томоохон аж ахуйн нөхцөд бол энэ хилцүүлгийн үед бол бид нар биржээр юмаа дамжуулнаа, зардалнаа, борлуулнаа гэдгийг бүр илэрхийлсэн. Бид одоо яг нэр заагаад хэлж болж байна. Energy Resource компани байна. Өсөх цоос компани ч гэсэндээ хилцүүлгийн үед хэлжсэн. Бид нар бол юугаа биржээр зарлж дамжуулж зарнаа. Энийг бол дэмжиж байгаа. Өөрсдийн бүтгэнээ биржээр дамжуулж арилж байгаа гэдэг нь илэрхийлсэн байж байгаа. Ховын хөвшил. За бас нэг асуудал бол ховын хөвшлийн аж ахуйн нөхцөд бүтээгдэхүүнийг одоо биржээр арилж чадах нь нээлттэй байж байгаа. Энэ бол хуулинд хоригдсон заалт байхгүй нээлттэй арилжаалж болно гэдгийг бол биднес хуулинд заасан байж байгаа. За нөгөө талаас нь бас харах юм бол би төрөөч бас хэлсэн хувийн хвшлийн аж ахуйн нэгжийн үйл ажиллагаанд ингээл төр одоо хэтэрхий хутгалдаад байна гэдээ биднес сүүлийн үед бас ярьдаг болсон шүү дээ. Хэтэрхий хутгалдаж ороод борлуулалт нь шууд оролцоол нөлөөлөл зах зээлийн одоо зааж өгөл зарчимд нь ингээд тийм ороод ах нь бол нэгч тийм оновчтой болох юм болоо гэсэн нөхцөл байдал байж байгаа. Бид нар хааштай бол нээлттэй байгаа гэж одоо үзэж байгаа. За хэд өдөрийн удаагийн хилцүүлгээр энэ асуудал бол яригдсан. Ер нь бол биржийн үйл ажиллагааг амжилттай явуулж биржээ зарагдсан бүтээгдэхүүний үн ханш нь хувийн хвшлийн аж ахуйн нэгжийн сонирхлыг татч хувийн хвшлийн хүмүүс үнд бол одоо өөрсдөө бүр ингээд одоо сонирхож ингээд зах зээлийн цачмаар татагдсан оролцох ийм нөхцөлийг л одоо бид нас бий болгохын зүйтэй юм гэж ажлын хэсэг үзсэн байж байгаа. За. За. За тий. Хөлийн бомбын үнийг бол бид нар хаан харц зарлж болно. Чинзэр гүшүүнэ. Бид нар өөрөө яг нэг үлхэ 5 толгойн нүрсийг бид нар австралийн бомбтар зарлж болно штэ. Альч бомбтар зарсан энэ олон усын үн. Бид нар хамгийн гол нь яагаад өнөөдөр ганц бодны болон сэхээгээд хөлийн бомбтууд зарлаад байгаа юм бэ гэхээр бид нар хятадын урдлын далайн бомбтар зарлж болно 5 толгойн нүрсийг. Хамгийн гол нь манад хятадтай тарифын одоо асуудал гээд бид нар ганц бодноос цаашаага хятадын одоо цайфэдайн гэдэг өртөөрөө хүргэж өгөх тээвэрлэлтийн зардал, доторх татвар, за тээвэрлэлтийн хугацаа гэдэг олон асуудал маань өшөө нэмэлт асуудалд авчирж байгаа учраас бол ганц модны бомбт чинь угаасаа олон улсын зах зээлд зарладаг үн. Сэхээгийн үн ганц модны бомбтыг бол олон улсын бомбтэр олон улсын одоо биржээр үнээр бол энэ зарладаг үн шүү дээ. Тэгэхээр бид нар бол хэрвээ үнэхээр тээвэрлэлтийн асуудал, логистикийн асуудал, за тэгээд тэр татвар, за өшөө одоо хөнгөлт тариф гэдэг асуудлаа шийдэж чадах юм бол бид нар 5 толгойн нүрсийг бол энтхийн бомбын бомбторч зарлж болно. 5 толгойн нүрс тэнцээ одоо хүрээд ингээд бид нас зарч чадна гэх юм бол хамгийн гол нь доторх энэ тээвэрлэлтийн асуудал, дотоороо одоо хятадын нутгаар тээвэрлэх асуудал, Оросын нутгаар тээвэрлэх асуудал, бид нар Японы бомбтэр ч үнийг зарж болно. Хамгийн гол нь тэр үн маань өрсөлдөх чадвартай байх уу гэдэг дээр гол асуудал байгаад байгаа. Түүнээс энэ ганц модны үн, сэхээгийн бомб теднес бол бид нар яг олон улсын зах зээлийн үнээс нь тээвэрлэлтийн зардал, татварын хассан үнээр л тооцох юм. Тэгэхээр эрэлт, шаардлага, стандарт гэсэн зүйлүүдийг харгалзаад ганц мод сэхэ хятадын аль ч өртөгөр зарлж болох юм байгаа шүү. Энэ бол нээлттэй. Бид нар хамгийн гол нь өөртөө хамгийн ашигтай энэ тээвэрлэлтийн асуудлыг шийдэж чадахгүй учраас ганц модныхоо бомбтар зарлаад байгаа асуудал байгаа. За гурав дахь асуудал нь юу гэсэн бэл? Аа тий. За хэчин зөрөг гүшүүнд нэг минут. За. Хариулт авъя гэдэг. Асуу асуу. Цаг нь дууссан шүү дээ. Дахиад нэг минут өгч. Нэг байхгүй. Тэр 19-ийн 1 дээр байгаа юм л да. Би бол энэ биржийн асуудал бол эдийн засгийн хөгжлийн яамны эрхлэх асуудал гэж үзээд байгаа юм. Тэгээ та бүхний хуулийн төсөл нь хууль өргөн барьсан хугацаанд тэг таарсан юм уу? Эдийн засгийн яам байгуулагдахаас өмнө өргөн барьчихэ тэгээд байгаа юм уу? Санхүү төсвийн асуудал гэсэн төрийн засгийн төв байгуулга хамтран ажиллана гэдэг ингээд бичээд байгаа. Тэгэхээр энэ бол санхүү төсвийн асуудал биш. Би бол эдийн засгийн хөгжлийн яамны эрхлэх асуудал гэж үзээд байгаа маа. Тэрийг та бүхэн одоо юу гэж үзэж байгаа юм? За чин зөрөх сайт хариулаа шүү. Биш уучлаарай яндаа сайт. За яг энэ бол яг таны хэлдэг тэр өнө энэ 9 сарын одоо 9 сард бид нас засгийн газрын хурлаанд өргөн бариад явх үед бол эдийн засгийн одоо хөгжлийн яам маань бол тэр үед бол одоо яг тодорхой шийд гараагүй байсан. Тийм учраас бол одоо бол хэрвээ өнөөдөр хэлэлцэх хэсэгтээ шийдэгдээд хэлцэхэр боллоо гэхдээ бол ажлын хэсгээр бид нас энийг засаа залруулаад явах бүрэн боломжтой. Одоо эдийн засгийн одоо хөгжлийн яам маань ороод а гэхдээ санхүүгийн зохицуулахаар бол ямар ч тохиолдолд байх ёстой асуудлын дотор бол санхүүгийн зохицуулахаар бол одоо гол асуудлаараа байж гэнэ. Гэхдээ эдийн засгийн хөгжлийн яам бол бас нэмж орох асуудал бид нас ажлын хэсгээр ярилцах бүрэн боломжтой асуудал байж байгаа. Улсын хурлын гишүүн тагмдын дорч ханд асуулт асууна.